Аа, чи хоёр гомдол эвтээхгүй яасан юм, би ганц л эвтээсэн биш. Би үлсүү дээ. За, арай энэ чи ахын авсан говь байхгүй юу да. Тоолчихсон байгаа штэ. Хоёрыг эвдчих юм бол хүн оруулаад ирсэн байна гэж мэдчихдэг байгаа биз дээ. Юу үгүй, чи мэдчихээ. Чи тэгээ өөрөө эвтээд ягаа, чи өөрөө. За, харин чам нөгөө том том ингээд том ингээд хайр ёо, чи өөрөө эвтээд. За. Ой. Яагаад байгаа юм бэ чи ч одоо? Найзханд эрхлээ. Үхсний чи эрхлээ. Эр юм уу эм юм уу чи одоо? Эр. Гар. За. Гом таны гом. Энэ одоо юу вэ? Хөөрхөн байгаа үстэй. За, Ариука минь, би чамайг хүнтэй үерхүүлэхгүй энэ тэр гэдэггүй шүү. Тэгэхдээ чи эр хүн шиг тийм боевик залуутай үерхэж болохгүй байна. Үгүй, харин чи эгдүүтэй байгаа үстэй. Ухасных нь эгдүүтэй байдгийг эрээ миний мэдэхгүй байх За чи та нэг наад нэг муухай танхай зангаа болиоч. Нэг муухай нахаална. Хар, тэр хүн чинь эгдүүтэй хөөрхөн найз охинтой, тэр нь би, та нахаалны найз охингүй. Чи наа хүний мөнгөөрөө авсан гоймон битгий энэ үл оюутнууд тэжээгээд. Боль наад гоймон. Хүү, за больчих. Боль боль. Боллоо. Хөөе, Ариука. Яасан? Наа чи чамайг нэг хоёр юм гараад ирээд хаяа зугтаа шүү. Хүүе, харин ч хамгаалах юм за. Юу хамгаалах вэ? Одоо юунаас хамгаалах вэ? Бүх муу муухай бүхнээс хамгаалах. Наа чи чамайг нэг муурнаас л хамгаалах. Хөөе. Та намайг мянган удаа гэбигээс салаа өөр хүнтэй нийлээ гэх юм бол би мянган удаа гэбигээ л сонгоно заа юу. Ха. Энэ дэш дээр. Ямар хөөрхөн юм бэ миний арай. Аа, юу байхгүй юу та. Хайр ихэр маа найзыг юм бол маа найз харин чамайг харж ирсэн юм байна. Ер нь чамтай үерхэх бодолтой байгаа л гэдэг юм. Би нөгөө Гоё залуу байгаа сте. Найз залуутай. Найз залуу чи аль юм? Тэр шүү дээ. Энэ жижиг гэнэ үү? Яасан бол ах нараа? Чи а? Яасан бол? За мэдүү, хэцүү юм болжээ. Найз охин чи маа найзтай үерхсэн юм байна. Тэгээ тэрийг чамд хэлж чадахгүй байна гинэ. Одоо мэдүү явчих. За. За. За ах. За яв за. Найз охин авчих байхаа. А? Энэ одоо ямар? Үгүй танаа найз охин чи маа найзтай үерхсэн юм байна. Тийм болохоор ахын дүү алуулахаас өмнө явчих заа юу. Ах нь бас тийм сайхан ааштай хүн биш заа юу. Яв за. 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 Найз охин авчих байхаа. Энэ одоо яах гэдэг вэ? Мань энийг яах вэ? Үгүй. Хүн явчлаа. Хаяачтай өгшөө. Наа чи харах царай нэг явдалтай янхан биш тий. Намайг хэлсэн үү? Хана. Өө найз. За. Яасан, арьсыг хуулсан уу? А? Гарчин болж байна намж хөгийн юм байгаа үсттэй. Үгүй энэ чинь бас давгүй залуу шүү дээ. Хоншоортой залуу. Хамаагүй хэтрүүлж болохгүй бас хүүхдийн зүрх хүлчин шүү. Хэтрүүлээгүй бид хоёр. Дүүг чинь бол хамгаалчнаа аваад зогсчихлээ. Сайн тий. За ярья найз за. Хөөе. Ахын найз гэдгээ эртхэн хэлэхгүй байсан алуулах чинь шүү дээ хоёр чацгаан минь. Тийм байна. Мэдвч ямар хурдан шип шип гэж. Энд ийм болсныг ахад хэлж болохгүй ойлгосноо уу? Юу гэж хэлэв дээ чи бас ахтай хэлчихвэ. Бид хоёр онигоо болно шүү. Би бас эр хүн шүү. Тийм байна. За баяртай. За. Явлаа. Ой оо. Цохихгүй. Зүгээр ах. Йоо. Аа, надаа хоол боодноосоо нэгийг нэвдийг өгчөөч. Арай тэр чинь тоолоо байгаа шүү дээ, болохгүй. Үгүй ганцын нэвдээг. Миний хараа. Аа наа. Ой, байж байгаа эвтэйгээд байгаа Өө ээ өө. Энэ юу болоод байгаа юм бэ? Юу баахан гоймон шалаад байгаа зээ? Гэтэ бэлэг. Сайн мэн баха. Чи юу хийж байгаа юм? Аа. Дүү нэг аймар эмгэнэлтэй мэдээ сонсчоод. Ямар мэдээ? Та дүүгээ үлэн оюутан гэсэн юм аа да. Тэгсэн. Ахаа та дүүгээ гадна талаас битгий дүгнэлтээ. Би угаасаа гадна талаас аймар беби царайтайгаа би мэднэ ахаа. Би ч ахаа ажилтай орлоготой цалинтай юм байхгүй юу? Би цалинтай ажилтай орлоготойгоо нотлох гэж өнөөдөр энэ бүгдийг танд бэлдсэн ахаа. Миний ах энэ гоймонгуудыг аваад Ариукаг надад очдог байх. Би энийг л танаас гуйж. Чүм одоо юу гээд байгаа юм бэ? Би дүүгээ гоймонгоор баардарч юм шиг харагдаад. Үгүй. Дан ганц бас гоймонгууд биш ахаа. Би бас өөр юм авчирсан танд. Ахаа iPhone 17. За. PlayStation 5 авчирсан. За. Gaming mouse. За. Gaming чихэвч. За. Ухаалаг цаг. За. Samsung Galaxy Tab авчирсан. За. Counter Strike-ийн skin. За. Yami merch энэ бүгдийг танд авчирсан. Танд зориулсан. Хаана байгаа ахын дүү тэд нар чинь? Хаана байгаа? А? Энэ гоймонгууд дотор байгаа хаа. Гоймонгууд дотор. Хаа энэ бонсопын гоймонгууд чинь урамшуулал цуглаа зарлачихсан байлээ. Тэгээ би танд авсан байхгүй. Хараа би өөрөө нэгийг идсэн чи хараа энэ gaming mouse идсэн байхгүй юу? Энийг хожчихсон юм уу? Хожчихсон gaming mouse. Эндээс гарч ирэх юм уу? Тэгээ хараа 2026 онд 2026 ширхэг азтан шалгаруулж байгаа юм билээ. Энэ бонсопын хамт олон. Тэгээд ялангуяа энэ хараа дүүгийнх нь идэх дуртай энэ хараа. Энэ hot pot энэ чинь бүр гоё шүү дээ хаа. Би энэ дуртай байхгүй. Энэ чинь нөгөө нэг уламжлалт халуун тогооны амттай яг адилхан халуун ногоотой дүрсэн байхгүй юм. Hot pot. Энэ бүр дүү нь аймар гоё дуртай байхгүй. За Ариукагаа авчих уу дүүнд тэгвэл одоо. Чум одоо яах гээд байгаа юм бэ шүү? Би дүүгээ эд зүйлсээр солихгүй гэдэг байгаа юм шүү чамд. Оо. За яг үнэн биз? Үнэн. Үнэн биз дээ. Үнэн. За харин би. Ээ арай хагаа та юм. Ой, хой ахан дүү ой. Хой ахын дүү чи ямар аймар түргэн залуу байж чи. Тэгээд яах юм? Өөх юм уу яах юм? Өвч юм уу? За чи яг наадмын амралт дуустал хамт байж заа юу. Баярлалаа. Баярлалаа. Энэ надад эвдээ гэдэг одоо. Наад Хомоор сэрээдээд өгчүүлд байна. Халуун байж наад чинь халуун бай. Сайн ингэж өглөө гэж наад. Аа танаа чинь дугаа гэж. Хагаа та яагаад байгаа юм бэ? За. За тайвшир. Угаасаа танаа чинь надад дургүй Үгүй ахын дүү дуртай. Ахын нөгөө өрөөнд очиод идчихье заа юу. Арай надаас сүгтэйгээ яваад өгч штэ. Том сэрэд л наазгаа том сэрэд. With my man.